Байна уу? Хүүшээ. Та бүүнд байгаад байгаа юм уу? Ямар гоё юм бэ? Үгүй та тэгвэл бүүнд наашаа хүрээд ирээч манайх руу. Оо тийм үү. Хүүхдээ ажид хэрэггүй гэж юм. За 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 за. Тэгвэл тэгж байгаа тэг тухтай болцъя те. Найз дээрээ нэг хүрээд ирээрээ. За. Байна уу? За сайн уу? Сайн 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 сайн. Үгүй өнөөдөр тоглолт үзэж байгаа юм уу? Хэдүүл байгаа та хэд? Тийм үү ямар гоё юм бэ? Би бас тоглолт үзчихсэн. Гүй яг танаас нь хүүхдээ хараад гэртээ л ажиллаа юм л та. Тэгж жагаад нэг хүрээд ирээч найз дээрээ. За за за. За баяртай. Гэлцээ. За манай хоёр яаж байна? Үгүй хараа ямар их тарсан юм. Өө харин эрт тарах ажилтай болоо да тий. Юу нэрх юм бэ? Үгүй Жоо шиг. сайн уу? Ямар сонирхол бэ? За ийшээ суу. Сайн сайхан. 50 50 50. За хүн том болж гинүү. Үу том том том. Өө янзын тоглож байгаа шүү дээ. За гарах ажилтай болсон арай. Юу вэ, гарахаа. Тий. Тий. Аа. Миний их тарсан юм чи гурлаа гоё хоол унд хийж идэг л та. Эсвэл та хоёр гарах ажилттай ээжээ байж байгаа юм харин гоё хоол хийж өгөл та. Хөө. Үгүй. Аа энэ бүр болохгүй зэ. Энэ юу MC collection-ы тоглолт болох юм шүү дээ. Үгүй тийм үү? Тий. Тий. MC collection. Энэ ч анх анх ингээ те хоёул MC collection-ы дуу ингээ сонсоод алхдаг байсан мэт те. Анх би чамг MC collection-ы дуун дээр л ингээ найрж исэн те. Би ажиж байсан шүү. Би гэрчин шүү яа. Тэгэл гурлаа өглөө болгон босоод ингээд MC collection-ы дууг тавиад ингээд хуучин цагаа дурсаад ингээд гоё бүжигж дуулаад ингээд явдаг биз дээ. Тийм шүү дээ. Энэ тоглолтыг үзэхгүй бол болохгүй биз дээ. Тийм шүү дээ хараа ямар гоё юм бэ хараа. Нэр яа яага баярлаад байгаа. Үзэж үгүйсэн амжихгүй шүү дээ. Тийм дээ тий. Ээ. Гэтэ үздэг бол гоё тий хараа. Өө тэгээд одоо би одоо мөмтэй байсан бол одоо хөхүүлээл одоо үзүүлчихсэн дээ тий. Би одоо. Ээ. За тийм дээ тий. За за миний ороод хүүгээ унтуул унтуул. За тий. Би ховцунараа. За юу өмсөх вэ? Юу өмсөх? За юу өмсөх вэ? Ой тодой. Энэ ариукагийн чаас нөгөө нэг нүдний цог золбоо хямар тэр юм ерөөс унтарч шүү. Үгүй чи анх ямар охин байсан бэлээ чи мэдж байгаа шүү дээ. Халъя, идья гэсэн тийм нэг сэргэлэн цовоо хөөх охин байсан чи одоо бүр ингэж ингэж нүднийг нь харцсан бүр ингэж цаашаа ширгээд орсон байх. Ямар нэг юм болсон юм. Чам тийш харагдахгүй нү? Ээ үгүй зүгээр л баг шүү. Тэг хөөх юм чавс. Надад л тэгж харагдаа. Цаас юу яа мань гараа машин түлээч. Нялх хөхтэй аж танид мэнэ гэж жоох санаа зовоод энэ. За за. Хурдлаараа үе. Юу ч орж худлаар үгүй. За. Сайн уу? Яа, ач чаа. Чам яа. Аа, би харин чамд анхны харцаар дурлцлаа л та. Тий. Числүүтэй байш. Ой, анхны хайр гэж юм байдаг болоо ер нь юу гэж бодож байна? Анхны харцаар хүн дурлж болд юм болоо. Чи ер нь энийг бодож үзсэн үү? Үгүй чи тийм юм уу? Тэгсэн кино үзгөө. Үгүй би өөрөө үзэж чадна. А тийм үү? MC collection-ы тоглолтыг зүг үзгүй нэг бол. Наадах чинь ч гэсэн үзэж чадна. Чи одоо ямар амар цогдөг юм бэ? Яаж чадах юм бэ? Дугаараа л өгч л таа. Үгүй би угаасаа юм цоглол заа юу. Ой, надад тэгээ нэрээ дугаараа өгөхгүй юм уу? Үхгүй. Тийм яаж түр миний дугаарыг авчид та. Би амар хөвгөлтэй байгаа сте. Тийм үү? Ой, хөвгөлтэй байгаа сте. Энэ байна. Би хөөе, чи надтай амьдрал байнга ингэж инээж юм хөвгөлтэй юм ингээ гоё жаргалтай амьдран гэсэн үг шүү дээ. Би амлаа, би бол чамаг бол хизээд зовоохгүй, үргэлж жаргалтай байлгаа. За за за. Хөөе. Явлаа. Хөөе, хөөе, хөөе. Чи юм чи ганцхан юм бэлч. Нэг юм ааш. Би дугаарыг аван тацаа. Ариука. Чи өдөржин хүүхд тараад гэртээ хэцүү нэ. Зүгээр шүү дээ хараа яасан. Найз нөхдөд нь залгаж байна арай. Харин ч одоо бараг найз болж байгаа шиг лөө. Ээ, нурууцсан яаж нэ ёо. Гүй би харин ойрд ядраадах шиг байна бас. Өнөөдөр зүгээр хүүхдтэйгээ өнжиж тийм үү ёо. Миний хайр хайрхан хүнээс тэр нэг тикетийг авч яваад тэгээд тоглолт үзчих юм уу? А? Юу вэ яриа болох юм уу? Гүй болох юм уу юу байсан бэ? Болох л байлгүй дээ. Чи яваал үзчихгүй дээ. Найз нөхдөдөө сайхан уулзаад бас нэг ярилцаад тий. Үгүй яриа хүүхдээ яах юм? Би харна шүү дээ. Харин хүүхдээ бол харлгүй одоо энэ ч одоо бас аав нь байна да тий. Яаж иж байгаа л харна шүү дээ. Тэр өө. Яана яана нэр Болох юм арай. болно шүү дээ. Чи явчих тэрэ. Тэгвэл харин ингээд хувцас өгөх за. Тэг тэг тэг. За яана хоёул үлдэн дээ яана. Харин ямар харагдаж байна бэ? Нэр одоо л хавьгүй шиг харагдчих дээ. Йоо ёо баярлалаа. Йоо хараа хүүхд уйлвал яана. Үгүй яах вэ? Тэгэл би өөрөө 3 цаг зогсоогоор байж байгаа ч юм гарч заяа. Асуудал миний яриа голноос хурдан ирээрээ. За. Үгүй үнсүүдгүй юм чи. Үгүй тий. Яа. Юу зогтлоо тийм. За харин яриа за. За. Байна уу? Үгүй тодор харин намайг хаад идэ тоглолт үзгээд. Үгүй нэрээ нэрээ нэрээ. Би ийм сонирхолтой байхгүй юу? Танаас удахгүй очтой за. Харин яриа за. За. Тэг яаж вэ? Болгон да. 11 сарын 22-нд MC Collection 11 Night Club-д уулзцгаая.